Сайн байцгаана уу? Сар шинэ сайхан шинэлж байна уу? За за за. За. Аа, сайн байцгаана уу? Сар сайхан шинэлцгээе байна уу? Сар сайхан шинэлж байна уу? Сайхан болж сайхан авч байна уу? За, За, за. Амар байна уу? За, жоо. Амар байна уу? Яа яа. За, биш. За баярлалаа. За, амар байна уу? Сайхан шинэлж байна уу? За баярлалаа. За, сар шинэ сайхан шинэлж байна уу? Амар байна уу? Урд нас удаан жир. 아이고 전화가 울었더니 되네. 뭐 За. За, сар шинэ сайхан шинэлж байна уу? За, сар сайхан шинэлж байна уу? Одоо сайхан авч байна уу? Олон насаар нисч байна уу? За сайхан шинэлж байна уу? За, Цайрт Минерал компани маань залуу гэр бүл. За, Мөнх хоёр, Энхжаргал хоёр маань өнөөдөр энэ сайхан өргөө байшиндаа орж амьдралаа зөрчилж сайн сайхан яваад нь баяр хүргээд, за, нарны гэрлийг дүүрэн залсан, насны жаргал дүүрэн заяасан, хайрын уянгаар дүүрэн хөглөгдсөн, хүүхдийн дуугаар дүүрэн залгисан өргөө гэрт чинь аз жаргал дүүрэн бялхаж байхын ерөөлийг өргөн дэвшүүлье. Өө, энэ манай компани мэндчилгээ гарч байна. Аа, тийм ээ. Өө, Батгуу захирал маань мэндчилгээ дэвшүүлж байна. Аа, тийм ээ. 17 дугаар жавны модон 20 жилийн сар шинийн мэндийг Сүхбаатар чуу та бүхэндээ дэвшүүлж байна. Уул уурхайн салбар өнөөдөр Монгол улсын эдийн засгийг нуруундаа авч явж байгаа. Энэ салбарт Цайрт Минерал компани Төмөртийн огооны уулын үйлдвэр хэмээх бүл айл үе таалгаа нээснээс хойш өнөөдөр 10 дахь жилтэйгээ золгож байна. Манай үйлдвэрийн хувьд анх байгуулагдсанаас хойш тодорхой хэд хэдэн зорилтуудыг тавьж ажиллаж ирсэн юм аа. Нэгдүгээрт бидний хувьд орон нутагтаа тогтмол найдвартай ажлын байр бий болгох. Энэ зорилт маань бол өнөөдөр биелэлээ болоод хэрэгжээд явж байна. Нийт Монгол ажиллагчдын маань 97% нь бол зөвхөн Сүхбаатар аймгийн маань иргэд ингэж ажиллаж байна. За, өнөөдрийн үйлдвэрийн маань бол үйл ажиллагаа тогтмол хэвийн найдвартай ажиллаж байгаагийн гол одоо үндэс нь бол эдгээр одоо сайн ажилчдын маань бол өөр их хөдөлмөр хүчээр бол бий болж байна. Улс орон нутгийн эдийн засагт үр өгөөжтэй байх гэсэн ийм зорилтыг тавьж ажилласан. Өнөөдөр 2014 оны байдлаар бид Монгол улсын хэмжээнд татвар төлсөн аж ахуйн нэгжүүдээс бол одоо манлай 5 дахь одоо татвар төлөгчөөр ингэж шалгаран ажиллаж байна. За, мөн одоо топ 150 аж ахуйн нэгжид бол эхний 20-д бол багтан ингэж ажиллаж байгаа нь бол бидний өнөөдөр бол энэ тавьсан зорилтоо бол хангалттай биелүүлж байгаагийн маань бол бас илрэл болж байгаа юм аа. Бидний хувьд нийгмийн хариуцлагатай уул уурхайг бий болгох энэ тал дээр бол бид үнэхээр үлгэр жишээ ажиллахыг бол зорж ингэж ажиллаж байгаа. За, өнөөдөр 2014 оны байдлаар бол нийтдээ бид 2.4 тэрбум төгрөгийг бол зөвхөн одоо нийгмийн хамгаалал энэ одоо бүтээн байгуулалтын ажилд бол зарцуулсан байдаг. За, үүнээс бол одоо Сүхбаатар аймгийн бүтээн байгуулалтын ажилд 1.5 тэрбумыг хандивласан. За, мөн үлдсэн хэсэг нь бол одоо манай компаниас зохион байгуулдаг уламжлалт ажлууд болох одоо Сүхбаатар аймгийн улсын их дээд сургуульд суралцж байгаа оюутан залуусын тэтгэлэг төлбөр. За, мөн одоо орон нутагт зохион байгуулагдаж байгаа спортын уралдаан арга хэмжээнүүд. За, үүнээс гадна бол Цайрт Минерал компани ажиллагчдын орон сууцны хотхоны тохижилтын асуудал. За, мөн авто зам барих зэрэг одоо ажлуудад бол зарцуулж байна. Бас нэгэн одоо уул уурхайн компанийн хувьд анхаарах ёстой зүйл бол байгаль орчин нөхөн сэргээлтийн ажил бол байдаг. За, өнгөрсөн 14 оны байдлаар бол бид 1.5 га газарт бол биологийн нөхөн сэргээлт хийж амжилттайгаар одоо хүлээлгэж өгч байна. За, мөн одоо 1000 орчим мод будыг бол 14 оны хэмжээнд бол суулгасан байна. За, нийтдээ бол одоо үйлдвэр ашиглалтанд орсноос хойш өнөөдөр хүртэл хугацаанд бол 20 га гаруй га талбайд бол биологийн нөхөн сэргээлт хийж, уурхайн орчимд бол нэг 10,000 орчим мод бутыг бол амжилттай тариалж, уурхайхаа орчин болон одоо байгаль орчиндөө бол эергээр нөлөөлөх ийм орчин нөхцөлийг бол бүрдүүлж ажиллаж байгаа юм аа. За, өнгөрсөн 14 онд бол бас бидний хувьд нэгэн одоо баяртай үйл явдал болсон. Энэ маань бол одоо. Монгол улсын уул уурхайн салбарын одоо аюулгүй ажиллагааны тэргүүлэх аж ахуйн нэгжээр бол Цайрт Минерал компани маань бол шалгарсан. За, энэ бол үнэхээр одоо бидний хувьд баярлууштай ийм сайхан зүйл болж байгаа юм аа. За, ингээд одоо цаашдаа бол одоо манай компани өнгөрсөн одоо дээрх дурдсан одоо зорилтуудаа улам бататгаж сайжруулахын төлөө бол чармаан ингэж ажиллах болно. За, ингээд одоо Цайрт Минерал компани маань үйл ажиллагааг байнга дэмжиж байдаг. Сүхбаатар аймгийн ард иргэд та бүхэндээ элгээрээ энх амгалан төрлөөрөө төвшин амгалан байхын өлзийтэй сайхан ерөөлийг Цайрт Минерал компани хамт олныг төлөөлөн дэвшүүлж байна. Сайхан баярлаарай. Сар сайхан шинэцгээе. Сайхан. За, ингээд манай хоёр дүү сайхан шинэ байшинд орсон. Их сайхан байна. За, ингээ манай залуучууд энэ сайхан өргөө гэрийг мэл дагаад аялдуу өргөөд айлын гэрийн жаврыг хүргээнэ дээ. За, амар тайван. Айлын жаврыг хүргээгээд аялдуу өргөө.